Төвлөрлийг сааруулах үүднээс одоо аймаг орон нутагт ажиллаж байгаа. Цөмөн одоо төрийн албыг хөдөөг сонгож байгаа. Мэргэжлийн албуудыг хөдөөг сонгож байгаа. Залуучуудыг хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд ахмадуудад эхэлж одоо бага хүүтэй ипотекийн зээлийг өгөх ёстой. Дээр нь амьны орон сууцнд ипотекийн зээл өгөх гэтэл стандартыг өөрчлөх шаардлагатай байна. Яг л өгтөр өнөөдөр манай ард иргэд амьны орон сууц гой гой байшин барьдаг боловч тэр 6 талаараа дулааны алдагдaltaй. Дэлхийн банк одоо бусад одоо мэрэгжлийн байгууллагууд одоо ногоон зээл энэ төр гэж ярьж байна. Энэ бол ерөөсөө дулааны алдагдалгүй байх хэвээр. Газар хөдлөлтөнд төсвөртэй байх хэвээр. Тийм учраас хойшд одоо амьны орон сууц барих гэж байгаа, сумд барих гэж байгаа, аймагт барих гэж байгаа, гэр хоол барих гэж байгаа энэ хүмүүс бол нэг стандарт хэрэгтэй байна. Тэгэхээр энэ стандартыг ойрын хугацаанд бид нар мөрдүүлэх юм бол та би өөр хин ч вэ? Одоо тэр хэдэн метр квадрат талбайтай ямар хүсэл сонирхлоо байшин болохоос үүл хамааран дулааны алдагдалгүй байх хэвээр, газар хөдлөлтөнд төсвөртэй байх хэвээр. Ийм тохиолдолд бол одоо ипотекийн зээлийг олгож болох юмаа гэсэн юм байна. Тийм болохоор бол энэ бүх зүйл өнөөдөр иргэцэн орчин бүрдээгүй. Тийм учраас барилгын тухай ерөнхий хуулийг, одоо үндэсний орон сууцлалтын тухай хуулийг, үндэсний байлгын сангийн тухай хуулийг одоо өөрчлөх юм иргэцэн ордны бүрдүүлснээр энэ одоо нөхцөл байдлууд бүрднэ гэж болох.